машин болон авто сэлбэг хэрэгсэлийн техник төхөөрөмжийн авах зарах солилцох зэрэг бүх ил төрлийн зарыг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэгэмэнээс. Монгол улсын хэмжээнд болон Улаанбаатар хотод баригдаж байгаа ашиглалтанд орсон орон сууц барилгын дэлгэрэнгүй мэдээллийг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэгэмэнээс. Та бүхэнд зар мэдээ сонины редакцид ирүүлсэн телевизийн зарууд мөн зар мэдээ цаг имийн сайтад ирсэн онцлог заруудыг танилцуулъя. ВЦ англилтай том машины жолооч яаралтай ажилд авна. Утас эрээстэй 328-6. Донбоск мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төвд нарийн бичгийн дарга галбан хэргийн ажилтан мэрэгжлийн англи хэл заах багш ажилд авна. Утас 46-963-89-16-35-80-эрээстэй 66-90. Худалдааны зөвлөхийн ажилд урьж байна. Утас 91-1-21-29-91-4-43-73. Хүүхэд асрагч ажилд авна. Тавигдах шаардлага дээд боловсролтой, цэвэрчнээ ба харилцааны соёлтой, тогтвор суршилтай ажиллах хүүхдэд хайртай. Хоол сайн хийдэг, гэрийн ажилд сайн, байрлаж ажиллах 18-35 насны эмэгтэйг хүүхэд асрагчаар шалгаруулж ажилд авна. Утас 96-3-43. Дотоод аудит ажил шалгаруулж авна. Тавигдах шаардлага 30-аас дээш насны мэрэгчлэр ажиллаж байсан туршлагатай хүнийг дотоод аудитаар ажилд авна. Утас 70-11-8. Архивын ажилтан, нэгтлэн бодогч, авлах утасны оператор, зар шүүгч ажил шалгаруулж авна. Утас 70-11-8. Орон сууц болон автомашин барьцаалсан баг хүтээзэл байн голгон, Land Cruiser, Lexus болон Prius 20-30-41 автомашинуудыг унаж явах дулаан гараж тавих нөхцлөөр барьцаалсан сарын 4% хүтээзэл олгоно. Утас 94-44-48-94-44-76. Баянзүрэг дүүрэгт байрлал сайн зам дагуу, ямар зориултаар ашиглаж болох 1800 м² газар дөрвөн объектын хамт яралтай зарна. Бартер, хин, байр, газар, үл хөдлөх машин оролцуулж олно. Утас 99-39-34-99-39-34. 29 өрөөтэй 2 давхар, 12-ыг харьцахад 24 хэмжээтэй нийтэн байр, доороо 6 дүүш, 1 савун, 1 үсчний өрөөтэй, халуун ус бүгд нам даралтаар халдаг. Үл хөдлөхийн гэрчилгээтэй объектыг зарна, эсвэл найдвартай хүнд удаан хугацаагаар түрээслүүлнэ. Утас 88-11-52. 15 дахь хороолол Жоков Цингур горох хотгоны 5 давхар, байрны 3 давхарт 2 тал руугаа харсан цонхтой дуу чимээ багтаа зогсоол сайтай дулаахан 2 өрөө байр зарна. Утас 88-78-69-88-79-71-7. Баянзүрэг дүүрэг Голденвилл хотхон 5 өрөө 185 м² байр зарна. Утас 99-11-44-79. Гал тогоо тустай 3 өрөө байр зарна. Банкны зээлд хамрагдах бүрэн боломжтой зуслангийн хавсаар бартер хийж болно. Утас 99-53-56. Зайсангийн оргил худалдааны төвийн замын эсрэг талд байрлалтай оргил стар хотхонд 3 өрөө маш дулаахан 7 давхрын 103.7 м² байр хямд зарна. Жиж 50% нь байр машин оролцуулж олно. Утас 99-11-12-88. Бэлгийн хатад цуслан төв замтайгаа ойрхон ирүүлтийг 0.7-га газартаа 7-9 хэмжээтэй мансардтай 1 машины дулаан гаражтай амьны орон сууцыг зарна. Бүх бичиг оронт бүрэн. Утас 88-11-541-89-11-540. Чингэлтэй зүрх ууланд цуслан эсвэл амьдрах зориултаар хашаа байшин зарна. 388 м² газартаа нүүрэн тал нь блокон хашаатай. 52 м² тоосхон байшинтай. Утас 99-10-19-99-12-71-69-75-36-30. Сонгой айрхан дүүрэгт дүүргийн өөдөөс харсан 20-30 м зайтай юм барьж ашиглах боломжтой. Газрын хэмжээ 380 м² ирүүлдэг их газар байшин 10-5 хэмжээтэй байрлал сайтай хашаа байшин зарна. Үн 130 сая сайн ярина. Утас 99-8-94-68. Төрөл бүрийн онкос, зис, гуйл, хаягдал, арматур хаягаар очиж өндөр үнээр худалдаж авна. Утас 96-65-51-92. 99-11-тэй цэвэрхэн дугаар 16 саяас яриад зарна. Утас 95-95-71-тэг. Донбоск мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төвд доорх мэрэгжлүүдээр эсэлт авч байна. Ойдол бүтээгдэхүүний ойдолчин, барилгын засал чимэглэлчин, автомашины засварчин, гагнуурчин, нарийн бичгийн дарга, албан хэргийн ажилтан, барилгын сантехникчээр эсэлтүүдээ авч. Утас 46-63-89-16-35-80-99-66-90. Ерөнхий боловсролын сургуулийн математик, физик, геометр, монгол хэл, монгол бичиг, хим, биолог, түүх, нийгэм гих мэт хичээлүүдээр хоцрогдол арилгаж, төвшин ахиулах гүнзгийрүүлэх зууны сургуулиудыг тогтлог орчинд явуулна. Өөрингийн сургуулийн төв. Утас 98-57-55-88,
91.11.18.93. Фазаш нэгтлэн бодох бүртгэлийн сургалтын төв нь өглөө өдөр оройн шинэ анги эхлэх гэж байна. Та манай сургалтанд хамрагдсанаар онлайн мэдлэгтэй болоо зогсохгүй санхүүгийн програмууд дээр чөлөөтэй ажиллаж сурна. Интернэтэд бүх төрлийн тайлан шивж илгээж сурна. Утас 96.33.33.99.63. Герман улсад 1 жилийн хугацаатаа хамгийн хям зардлаар орчинд нь очиж хэл сурах боломжийг олгодог олон улсын соёлын солилцооны ИПР хөтөлбөрийг сонгороо. Натур шүүц Монгол компани утас 7126.69.6 RS6969.6. Сонник математик физикийн сургалтын төв нь зөвний сургалтандаа урьж байна. 4-12 дугаар анги хоцрогдол арилгах, гүнзгэрүүлэх, эсэлтийн ерөнхий шалгалтанд бэлдэх сургалтуудтай. Хаяг 3 дугаар хороолол номин их дэлгүүрийн Art Web Center 307 тоот. Утас 26-44-82. Улсын тэргүүний өргөмжлөлт Глобал Нүвлээд сургалт боловсролын төв зөвний сургалтанда бага анги, дунд анги, ахлах анги, насанд хүрэхэд гэсэн насны ангиллуудаар эсэлт авч байна. Хаяг баруун дөрөв зам Time Center-ийн 6-602 тоот. Утас 88-81-98-51. 9-89-16-97. Оросын холбооны улсад зорчихдоо заавал хийлэх жолоочийн хариуцлагын даатгалыг Улаанбаатар хотод хийх боломжтой боллоо. Ямар нэг нэмэлт өртөггүй албан ёсны борлуулах зөвшөөрөлтэй бүх мэдээлэл монгол хэл дээр авах боломжтой. Утас 91-1-93-97-83-3-55-55, 9-10-87-65. Бүх төрлийн газар шорооны ажил хийнэ. Утас 94-94-р. Дүүргэлтэй өглөөрхтөө пастрал блок болон энгийн гоёлын өглөөрхтөө хашааны блок, хашааны малгаанууд, явраа хашаа, эко хавтан, явган болон автозамын боржуур, явган замын хавтан, төрөл бүрийн ялуунуудыг үйлдвэрээ шууд хүргэж өгнө. Утас 95-86-40-40, 86-86-40-40, 96-86-40-40. Палкар байшин барина, барилгын бүх төрлийн ажил хийнэ. Үүнд өрлөг, шавар, дотор засал, цахилгаан болон сангийн ажлыг чанарын өндөр төвшөнд хурдан шуурхаа хийж гүйцэтгэн. Утас 95-7-23-29. Хуучны өгсөрмөл болон тоосхон барилгад дулаалгын хөөсөн басаа чанартай хямд түргэн шуурхаа хийж гүйцэтгэн. Өдрийн нар компани утас 96-10-55, 94-5-10-55. Чингүн Тревел компани Манжуур хот руу 7 хоног бүрийн 4 дахь өдөр улаан ууд байгаль нуурын аялал 7 хоног бүрийн 5 дахь өдөр бүр аялуулж байна. Та бүхэн аяллаас өмнө заавал бүртгүүлээрэй. Утас 99-89-29. Нарлаг аялал компани та бүхнийг итгэлт хам улаан ууд хот байгаль нуурын 3 шөнө 4 өдрийн аялалдаа урьж байна. Утас 88-1-31-91, 9-14-31-91, 89-85-45-45. 8-р сарын 10-12-15-18-ний итгэлт хам улаан ууд байгаль нуурын 3 шөнө 4 өдрийн аялалдаа урьж байна. Аяллийн зардал 280 мянган төгрөг. Ингэ тулаг компани утас 32-22-50-72-22-50-91-99-8-94-11-39-38. 5-5-5-6-7-8-8-8-10 хэмжээтэй дүнзэн торох болон 4 метр 6 метрийн банз палк зарна. Утас 88-11-52-38-88-89. Хөвсгөл аймгийн Зайран жамцын алтан хундаг боогийн офицер үзэж бүх талын арга засал хийж байна. Мөн элэгний вирус, хоолой, ходоодны шарах хавдар эдгэн утас 88-82-69. Дээр үеийн бурхан тахил, том жижиг зурмал бурхнууд, мөнгөн эдлүүд, шүр хит хутаг, судар, дом завья, савсуулга, гавдар ширээ, бусад эртний зүйлсийг өндөр үнээр худалдаж авна. Утас 99-24-29. Та бүхэнд зар мэдээ сонины редакцид ирүүлсэн телевизийн зарууд, мөн зар мэдээ цэгийн сайтад ирсэн онцлог заруудыг танилцууллаа. Автомашин болон автосэлбэг хэрэгсэл техник төхөөрөмжийн авах зарах солилцох зэрэг бүх ил төрлийн зарыг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэгмэнээс. Монгол улсын хэмжээнд болон Улаанбаатар хотод баригдаж байгаа ашиглалтанд орсон орон сууц барилгын дэлгэрэнгүй мэдээллийг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэгмэнээс. Ажил давна, ажил хайж байна. Хамтарч ажиллах зэрэг өдөр бүр шинээр нэмэгдэх ажлын байрны заруудыг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэгмэнээс.